Gemt hergiin sedeltei, hulgaа хийх үсэлтэй, асуудал гасгаж тоохгүй, араа дааж бас цухтаж чадна. Gemt hergiin sedeltei, хулгай хийх үсэлтэй, асуудал гасгаж тоохгүй, араа дааж бас цухтаж чадна. Gemt hергиin sedeltei, хулгай хийх үсэлтэй, асуудал гасгаж тоохгүй, араа дааж бас цухтаж чадна. Gemt hергиin sedeltei, хулгай хийх үсэлтэй, асуудал гасгаж тоохгүй, араа дааж бас цухтаж чадна. Би ултгаалтаа, нэг тийм суултаалтаа, миний карман шипрот, миний зориг Европ. Сиюгээс лүүтлэн, халаасаа дүүлхэн, цухтах хүсэлтэй, болтох харахтай, олгох санаатай. Отоостай, олноос тодростой, олон юм бодоостой, халаас гөлрөөстэй, цаашаа төлөөстэй, савхан бүрээстэй, давхар халаастай. Би гемт хергиин сэдэлтэй, хулгай хийх үсэлтэй, асуудал гасгаж тоохгүй, араа дааж бас цухтаж чадна. Би гемт хергиин сэдэлтэй, хулгай хийх үсэлтэй, асуудал гасгаж тоохгүй, араа дааж бас цухтаж чадна. Гемт хергиин сэдэлтэй, би гемт хергиин сэжигтэн, миний нэр 10 уулга тавтан бичигдэн, та нар надад үнэндээ жижигдэн, зүгээр хүлийн тавхан бичигдэн. Би орон байраар диплом бичнэ, одоо ч гэсэн хипхоп бичнэ гэчимэн. Би бол залуу хүн, бүх зүйл дээр баруун зүг, ахын дүүнэр хараад сур, эсвэл энэ тоглоомд битээ гараад түр. Зарим нь амьдралаасаа зүхтэн, тэгвэл мохор гудамжил огтэн, аавын хүүхдүүд алдгаа алдаж олхоо олно, зарим нь хоншоо орон дутна. Би хүний харцлуу их халаас руу ширтэн, араас нь гитэн, хар хоронгоо сурсан эрдэм. Орсон гарсан болгон миний гараар зүрн, олсон хураасан хөрөнгө орцонд хүний амин төрн. Амаа минь алц минь чиний амнаас үнтэй, гэхдээ энд бууны нохоо ихтэй, бас хана хүртэл чихтэй. Гемт хергиин сэдэлтэй, хулгай хийх үсэлтэй, асуудал гарсан ч тоохгүй, араа дааж цухтаж чадна. MOTP гэнэ 23, 168, 444, 7 2-оос чип дээрээ байна гэчих юм.